За самцгану та бүхэнд өнөөдрийнхаа дугаараар минималист. За энэ мөх төрөө хийний гаргасан юм бэ гэхээр нго цохолч хулан бащ тээ. Синшү, Аура, Карма, за тэгээд сэтгэх уурлаг. Тэгээд тэрийг гаргасан цугвал номнууд байдаг штэ. Тэрийг гаргасан хүн байгаа. За тэгэхээр энэ энэ номны гол одоо утга санаа нэх юм бол биднүүс төрүүчийн дугаар дээр минималистийн талаар үтсэнтэй. Тэгэхээр энэ одоо Японы хүний минималист үзэл, за Монгол хүний минималист үзэл ямар ялгаатай ингээ харьцуулад ингээ уншлаа л да. Тэгээ тэрнээс ингээ харьцуулаад үзэнгөч. Юу нь бол төстэй юм байна. Аа гэхдээ тэ, тэгээ Япон хүний минималист үзэл Монгол хүнийхтэй ямар ялгаатай юм гээд ер нь бол төстэй. Гэхдээ ингэдэг штеп те аа яг ингээ өөрийгөө бодоод үзэхээр би яг ингээ нөгөө нэг өмнө нь айгу тийм минималист биш, максималист хэм юм уу? Амар их нөгөө гэрэл дүүрэн хөглөртөө, ког навштай, нөгөө хэрэгцээтэй хэрэггүй юм нут цуглуул, цоглуулдаг гэх юм уу? Одоо бит шин нэг уралны ботаг ингэж уралны ботгийн коллекц үүсгэж цуглууллах дуртай. За дуплны коллекц бас оо цуглууллах дуртай. Оо тэгээ л имэгтэй үмэрсэн, ливч дүрсийн татварны үсний коллекц оо тийм амар цуглууллах дуртай хайхгүй. Яг нь бол тийм юм ингэж харжиж тэрнээс айгу гоё тайпиг мэдэрдэг ч юм уу нөртө усны цуглуулга. Тэгэнгүүт одоо ингэж энэ минималист үзлийг ингэ хараад тахаар хүмүүс хит их одоо өөртөө хэрэглэхдг хуу тэр бүр хэрэглээд байдаггүй зүйлээ их хэмжээтэйгээр ингээд аваад ахаар одоо тарихны бахтамчны гсэн доорээд тэгээд ер нь бол амар хог навчтай байхаар э дэмий юм бэ гэж бодоод ер нь ойтон байхтай их хит их хог навч цуглуулд үйсэн байхгүй тэгээд одоо нүг монголоос ингээд ойтон болж ирчихээ солонгост ингээд эрэнгүүт нөгөө чамдам дүүрээ ачаатай тэгээд тэр өр ачаагаар одоо юу ч хийц ирэхтэй хэрэггүй нөгөө нэг аа ло идэж уух юм дандаа ингээ юу юм гэхээр идэж уух юм хувцас ингээ авчирч байгаа хгүй Тэнгүүт яг ингээ бодоод ахаар ингээ хараад ер нь ингээ энд тэргоор яваал ингээл ажиглаад хахад манай Монгол орсууд ер нь бол амар ялгардаг аа яг ингээ онцны бодолд төр ингээ шууд ингээ очонгууд чинь ачаагаа ингээ задлж идэх хгүй тий здлж байгаа ачааг ингээ зүгээр хүү юм чинь ингээ санамсргүй хараа шти Тэнгүүт бүр ингээ өгөөм үм ингээи тيندгэн го халиад хийцсэн чигцсэн амар замбрааг у тэгээд тэгсэн мөрчлөөд энэ хүнд одоо энэ хэрэг болдгийн бахта гэж тэр зүр бодогдохоор хүртэл хэмжээний тийм замбрааг у байдлыг өсгдөг ингээд нааша чааша явна штэ ти одоо ингээл малайз филиппи ингээл солонгос нааша ингээд явж хахад зарим хүмүүс ингээ харахаар нөгөө амар зүгээр л ингийн нэг юм цүнх өөрцсөн ч юм өсвөл нэг тийм том төрөвч ингээл барицсан ингээл явж идэг. Тэнгүүт өөрөөгээ ингээ харахад би ингээ наа н бүр ингээ нэг үүргөвч үүссэн, гар терэ нэг том тэлж үүссэн. Тэнгүүтээ бүр том ачаагаа ингээ байрцаа 2 3 юм а торт ачаа. Тэнгүүтээ 2 3 давхарлаа нөгөө дотороо күрт үүсгэж, үүсцэн байх чинь ачаа итерсэн гэд. Яа тэгж авдагс. Тэгээд би одоо сүулт нь энэ ер нь минималист чи ер нь болохол зүгээр юм биш үү. Одоо би миний бүр ингээ хэрэгцээтэй хэрэггүй ингээ юм худалдаж аваад санхүүгийн хувьд бас эмэр нөгөө нэг юу яасан гэх юм уу ашиггүй хэрэггүй юм хөдөл тж авсан талбаа тоогоор санхүү ерөөсөө юухгас өсөхгүйсэн тэгэхээр за ерөөсөө л юм юм хөдөл тж аха боли юма таны химний гэд хүн нэг хямгалтлын горим тэгэд за ерөөсөө л минималист боли ерэн жоох энэ имх цэгцтэй бай. Иш тишээг хоош та ер нь олвол ингээл явна, гэр орноч гэсэндээ жоох энэ имх цэгцтэй байлгах гэсэн утнаас минималистик судалж үзээд энэ хоёр номыг авч уншаач үзэн л гэ. Тэгээ ер нь бол агуулгууд нь хоорондоо адилхан. Эхлээд та гэр орноч цэвэрл а гэр орнох хэрэгцээг одоо тий эд зүйлс байх юм бол бай тэрийг яг одоо хэрэглэхт хэмүү хэрэглэхгүй мө гэдгээ ялга гэж гэнэ. Тэгээд Тэ, өрөөн доторх харангуутаа хамгийн төрөл эргүүлэлт ойрлуулж харангуута хамгийн жижигхүү өрөөс эхэлнэ за хамгийн жижигхүү өрөөнд оронгоот юу байгаа таны одоо өнөөдрийн өдр тутмын хэрэглэгддэг зөвлөс хэрэгтэй зүйлүүд нь юу юм те тэ трийг ялгаж хаяя гэсэн үг манахан яг тэгдэгхгүй юу би одоо өөртөөгээ ингээи хайрцуулаад ярих юм бол мана ер нь бол гэр 3 шат таралтаар явдаг эхлээд ээж ялгана тэгээ ээжийн ялгсник аав ялгдаг тэгээ аавын ялгсник ингээд би ялгдаг гэхгүй юу одоо хэрэггүй юм надаа ингээд тэм юурын шатаал таар явдаг гэсэн. Тэгээд нөгөө нэг би ялхахаар өрсөө нөгөө нэг авах юм үлдэхгүй бүгд нэг хайчаад яддаг вэ хгүй. Тэнгүүт аа уурл нэг юм тойрог цагираг маягаар юр нь бол гин минималист үйл ажиллагаа явагддаг. Тэгээд сүулт нь ингээд хараад үзээд аа хүн юр нь хит их ингээд хүмжээний хог навш ингээд агуулдаг ингээд явах юм болбол замбраагу байдлыг үүсгэдэг юм байна. За энэ замбраагу байдал дээрс болх тээр өөртөө хэрэгцээгүй юмнуудыг хөсөл оо та тухайн хүний хүсэл шинэлтэд оо автаад хэрэгцээг үзүлээ хөдөлгөлтэй авдаг юм байна. За тэггүүтээ түнээгээ даасан хүмэрдийн юмрдив байна. Тэгээ хүнтэй харьцуулж эхэлдэг юм байна. Гадна талаасаа за энэ хүн ийм юм өнгөссөн юм чинь би ч гэсэндээ ийм гоё юм аав. Энэ хүн ийм машинтай юм чинь, энэ хүн ийм гэр гоё гэр орond амьдарч байна. Би ч гэсэн тэгнэгээд оо нэг нэг нээсээ давж гарах гэх юм уу. Өөрийгөө бусдтай харьцуулаад эхэлдэг. Ингээд эхлэхдээр хүн нөгөө нэг өөргөө өнлөх өнлөмж нь бас буурч эхэлдэг. Тэгэхээр энэ номондер болох тээр ерөнхийдөө л хинэг нэг өөртөө ерөөсө харцуулахгүй. Ер нь бол биднээс чинь ихээс төрхтөө тий гены бүтөөц, за EDS тэгэл зан төрөх орчин гэд хөв хүм болгон хүм хүм болгон өөр тийм учраас хинэг нэг ерөөсө өөртөө харцуулахгүй. Тэгэхээр минималист болснороо энэ одоо тах хинцтэй байдлыг үсэд энэ байдлыг бас өнд давхар нуу давж гарах нөхцөлийг нь бүрдүүлж өгдөг хүмүүс хин нэгийг хин нэгэн хүнтэй өргөө харьцуулахгүй байх нөхцөлийг бүрдүүлж өгнө. За дараагаар нь, нь болох дээрээ хүн ингэж зорилого сонсдгиймээр за гэрте ингээд го цигттэй гэр оронд ингээ ирэнгүүтэй за өнөөдрийн төлөвлөгөө чи юу вэ за гэрд ингээ орж ирэнгүүч шууд том телевизэр зурагт за эн тэр орны одоо баах хүүхдийн эмийг угаа цэвэрлэхээс та тиймстэй гэл амар голын ястаа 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 гэх зур тархруу ингээд бодол шидэгдээд ах тун год хүн стресс автдаг стресс ингээ өртөхөрөө хүн замраагүййддаг за замраагүййдэж электротай тархалтыг үүсгэхэр буруу амьдрал Аа тийм юм. Тэгээ би ойлгож эхэлсэн баггүй. За ингээм юм чи юу нээр амар юм шатаралтай байх ёстой юм байна. Шууд би амжилтнд хүрэх нь одоо гоё өнөөдрөөс биш төв ушал өөрхөн болсон гэдээ тийм байдгүй юм байна гэдэг юм. Юу нь олоо ингэ юм унших тоолонда ингээд баг багаар ингээд судлаал мэдрээл ингэ явж байна. Аа тэгтээ хамгийн эхлээд нөгөө нэг хүн өөрийнхөө бодлыг зэгцлэх ёстой юм байна. Бодол зэгцлээд яаж зэгцлэх вэ гэхээр орчин тойрон бас амар их нөлөөлдөг орчин тойрноо ингэж цигцтэй байлгаад эхлэх юм болов уу бодлоо бол цигцтэй байгаад байд, тэр цигцтэй болдлоноос чинь зөөг үйлдэл гарч ихилдэг. Тэнгүүд хүн өөрийнхөө үйлдлийг ингэ цигнийт ихэлдэг. За би энэ хүнд да одоо юу гэж хэлэх вэ? За би өөрөө өнөөдр ямар хаал хийж идэх үү? За таны ходоор руу чи тийэр ирүүлэх хаал орж ийнүү эсвэл та нэг найз нөхөдтэй ордог. Өнөөдр гараа шавууд чигээд нөгөө бусдын чиглүүлхээр ингэ амьдраад яах вэ? Энэ болгонд минималист үзэл амарчхал нөлөөг үзүүлдэг гэгийг ойлгосон. Тгээ ер нь ингээд анзаараа дахад одоо н ямар нэгэн амжилтанд хүрсэн хүмүүст тий санхуугийн эрхчлөөнд хөрсөн хүмүүс гэн анзаараад үзэхэд ер нь бол аа аягүй минималист байдаг. Имих замбраагүй байдлыг хөлийн төвшөрдөг юм юм аль болохоор цигцтэй, имэх замбраатай. Тэгээд тийм имэх замбраатай зүйлээс нөө цигцтэй бодлог гач шигэлдэг гэх тэрийг юу баримталт юм бэ лээ? Тийм учраас та нар энэ номыг бас давхар хөрхөн аа ширээний ном болгоод аваад уушулах зүгээр. Богинохон хэмжээний нэмгэн болохоор би бол энийг нэг -эний... үм та 42 цаг ч юм уу зарцуулаад уншсан. Гэхдээ ер нь бол нөгөө төрөүний Японы минималисттэй тэр би ингээм амьдралыг сонгосон гэдэг уншсан байсан болоод ер нь бол тэрнтэй айгуу төстөөм бэ. Бөх ер нь бол үзэл бадал, агуулгууд нэгжилхэн. Гэхдээ та бүхэн нэг нэг аваад уншаарай. Та санал болгож гин. За дараагийн дугаараар бүр гоё гоё номтай уулзцай. Баяр таа.